你好吗？你好吗？ Сайн байна уу? 谢谢，谢谢。 Баярлалаа. 对不起，对不起。 Уучлаарай. 没关系，没关系。 Зүгээр дээ. 再见，再见。 Баяртай. 是的，是的。 Тийм ээ. 不是，不是。 Үгүй. 可能，可能。 Магадгүй. 请问你会说英文吗？请问你会说英文吗？ Уучлаарай. Чи англиар ярьдаг уу? 请给我一杯水，请给我一杯水。 Надад нэг аяг ус өгөөч. 我不懂，我不懂。 Би ойлгохгүй байна. 你能帮助我吗？你能帮助我吗？ Та надад тусалж чадах уу? 这个多少钱？这个多少钱？ Энэ нь ямар үнэтэй вэ? 我爱你，我爱你。 Би чамд хайртай. 有问题吗？有问题吗？ Асуух зүйл байна уу? 祝你生日快乐，祝你生日快乐。 Төрсөн өдрийн мэнд хүргэе. 请坐，请坐。 Та сууно. 你能帮助我吗？你能帮助我吗？ Та надад тусалж чадах уу? 我饿了，我饿了。 Би өлсөж байна. 我累了，我累了。 Би ядарч байна. 你叫什么名字？你叫什么名字？ Таны нэр хэн бэ? 我迷路了，我迷路了。 Би төөрчлөө. 我需要帮助，我需要帮助。 Надад тусламж хэрэгтэй байна. 这里在哪里？这里在哪里？ Энэ хаана байдаг вэ? 你可以重复一遍吗？你可以重复一遍吗？ Та ахаад нэг хэлээд өгч болох уу? 我很高兴认识你，我很高兴认识你。 Танилцсандаа таатай байна. 今天天气怎么样？今天天气怎么样？ Өнөөдөр цаг агаар ямар байна? 我想预定一个房间，我想预定一个房间。 Би өрөө захиалмаар байна. 你可以告诉我去的路吗？你可以告诉我去的路吗？ Чи надад хүрэх замыг хэлж чадах уу? 你喜欢吃什么？你喜欢吃什么？ Та юу идэх дуртай вэ? 你有空吗？你有空吗？ Та завтай байна уу? 今天是星期几？今天是星期几？ Өнөөдөр хэд дэх вэ? 祝你好运，祝你好运。 Амжилт хүсье. 我想去购物，我想去购物。 Би дэлгүүрхсмээр байна. 你最喜欢的颜色是什么？你最喜欢的颜色是什么？ Таны дуртай өнгө юу вэ? 我有一个问题，我有一个问题。 Надад асуулт байна. 谢谢你的帮助，谢谢你的帮助。 Тусалсанд баярлалаа. 你的电话号码是多少？你的电话号码是多少？ Таны утасны дугаар хэд вэ? 我喜欢这个地方，我喜欢这个地方。 Надад энэ газар таалагдж байна. 我需要医生，我需要医生。 Надад эмч хэрэгтэй байна. 我很想念你，我很想念你。 Би чамайг маш их санаж байна. 我要去机场，我要去机场。 Би онгоцны буудлын руу явмаар байна. 我会努力的，我会努力的。 Би чадлаараа хичээнэ. 你喜欢做什么？你喜欢做什么？ Та юу хийх дуртай вэ? 这个怎么用？这个怎么用？ Та үүнийг яаж ашигладаг вэ? 请等一下，请等一下。 Түр хүлээн үү? 我不确定，我不确定。 Би сайн мэдэхгүй байна. 你可以帮我吗？你可以帮我吗？ Та надад тусалж чадах уу? 我想学中文，我想学中文。 Би хятад хэл сурмаар байна. 你能给我一些建议吗？你能给我一些建议吗？ Та надад зөвлөгөө өгөхгүй юу? 我需要找银行，我需要找银行。 Би банк олох хэрэгтэй байна. 我已经明白了，我已经明白了。
Би одоо ойлголоо. 你喜欢旅行吗？你喜欢旅行吗？ Та аялах дуртай юу? 今天是我的生日。今天是我的生日。 Өнөөдөр миний төрсөн өдөр. 这是什么？这是什么？ Энэ юу вэ? 我喜欢这个颜色。我喜欢这个颜色。 Би энэ өнгөнд дуртай. 你可以帮我解释一下吗？你可以帮我解释一下吗？ Та надад үүнийг тайлбарлаж чадах уу? 我要买礼物。我要买礼物。 Би бэлэг авмаар байна. 你觉得怎么样？你觉得怎么样？ Та юу гэж бодож байна? 你去过中国吗？你去过中国吗？ Та Хятадд очиж байсан уу? 我想找个好餐厅。我想找个好餐厅。 Би сайн ресторан олмоор байна. 慢慢来，别着急。慢慢来，别着急。 Тайвшир, бүү яар. 我打算明天去逛街。我打算明天去逛街。 Би маргааш дэлгүүр хэсэг төлөвлөгөөтэй байна. 你能帮我翻译一下吗？你能帮我翻译一下吗？ Үүнийг орчуулахад надад тусалж чадах уу? 我正在学习中文。我正在学习中文。 Би яг одоо хятад хэл сурч байна. 这个地方很美。这个地方很美。 Энэ газар үнэхээр үзэсгэлэнтэй юм аа. 我迟到了，对不起。我迟到了，对不起。 Би хоцорсон дуучлаарай. 我想预订一张机票。我想预订一张机票。 Би онгоцны тийз захиалмаар байна. 请告诉我最近的地铁站在哪里？请告诉我最近的地铁站在哪里？ Хамгийн ойрын метроны буудал хаана байдгийг хэлж өгөөч. 你能帮我拍个照吗？你能帮我拍个照吗？ Та надад зориулж зураг авч болох уу? 我对这个很感兴趣。我对这个很感兴趣。 Би үүнийг их сонирхож байна. 祝你有愉快的一天。祝你有愉快的一天。 Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. 我需要帮忙。我需要帮忙。 Надад тусламж хэрэгтэй байна. 你去过哪些地方？你去过哪些地方？ Та ямар газруудаар явж байсан бэ? 我想预订一张餐厅的桌子。我想预订一张餐厅的桌子。 Би ресторанд ширээ захиалмаар байна. 你喜欢运动吗？你喜欢运动吗？ Та спортод дуртай юу? 这个地方有什么特别的？这个地方有什么特别的？ Энэ газар юугаараа онцлог вэ? 请给我一些建议。请给我一些建议。 Надад зөвлөгөө өгөөч. 今天天气很糟糕。今天天气很糟糕。 Өнөөдөр цаг агаар аимшигтай байна. 我已经尽力了。我已经尽力了。 Би чадах бүхнээ хийсэн. 我想去旅行。我想去旅行。 Би аялмаар байна. 这个怎么使用？这个怎么使用？ Та үүнийг яаж ашигладаг вэ? 你有什么爱好？你有什么爱好？ Таны хобби юу вэ? 这个问题很重要。这个问题很重要。 Энэ асуулт чухал. 你想要什么帮助？你想要什么帮助？ Чамд ямар тусламж хэрэгтэй байна вэ? 我希望能学好中文。我希望能学好中文。 Хятад хэл сайн сурна гэж найдаж байна. 你能告诉我怎么走吗？你能告诉我怎么走吗？ Яаж очихыг хэлж чадах уу? 这个怎么做？这个怎么做？ Үүнийг яаж хийх вэ? 我可以试试吗？我可以试试吗？ Би туршиж үзэж болох уу? 你有时间吗？你有时间吗？ Чамд зав байна уу? 这是什么意思？这是什么意思？ Энэ юу гэсэн үг вэ? 你可以解释一下吗？你可以解释一下吗？ Та үүнийг тайлбарлаж чадах уу? 我不同意。我不同意。 Би санал нийлэхгүй байна. 我喜欢这个想法。我喜欢这个想法。 Энэ санаа надад таалагдж байна. 你在开玩笑吗？你在开玩笑吗？ Та тоглож байна уу? 我可以进来吗？
我可以进来吗？ Би орж болох уу? 这是我的电话号码。这是我的电话号码。 Энэ бол миний утасны дугаар. 你能再说慢一点吗？你能再说慢一点吗？ Та арай удаан ярьж болох уу? 你认识他吗？你认识他吗？ Та түүнийг таньдаг уу?